За, зам гэдэг нэг шүлэг бичсэн. Үүнийг бас хуваалцъя гэж одоо бодож байгаамаа. Ирчгсэн цаг хугацаа хайрцагтай хүн идэхийн аргагүй сүүдрэр минь чүгэн ярахчин хорвоогийн шуналт хүсэл минь там адил янхан мэт энэ ертөнцийг үдэж ухтах зам болдгоо. Шалдан биенээсээ илүү нүв нүцгэн шалтгаангүй сүнс минь ичмээр хоосон шүтлэгтэн төдий өргөлгүй мөргөл минь шүүхийн тогтоолтой ижилхэн хуурамчаа. Мөчтгөн овглох үнний хилэгнэх хилэгнэл мөнхийн гомдолтой ихэрэлсэн тэнэглэл мэрэгэн худалчийн оршихуйн замналдор мэдрэлгүй ялгтууд хүүрэн зөөвөрлөх гүүр бас болдгоо. Сарны гэрэл харанхуйн энерт үнэгчлэн салхи надтай хамт сүүдэрлэн зогсон зүрхэнд шивэнсэн үг амьдрал болон аргадахыг зүгээр л үхэл миний гэрчлэхтэй бодлоор торгож замчилна. Тэнгэр минь эндээс эхлэж тэн дуусна. Тэр цаг бичигдэж бас арчигдана. Оргодол мэт эрх чөлөө өргөст дэлхийд эрэхтэн оддыг ширтэн тайдгарах чулуу болон замчилдаг гэж бичсэн байна.